Улсын хурлын гишүүн Гомбил Догийн мөнх цэцэг боловсрол соёл шинжлэх ухаан спортын байнгын хорооны даргаар ажиллах хугацаанд боловсролын багц хөлөөдийг шинчилэн найруулах ажлын хүрээнд ажлын дэд хэсгүүдийг 23 удаа оролцуулж 14 хилцүүлэг зохион байгуулж санал солилцох уулзалт хийсэн юм. Зөвлөө бид нарт тагаж бас энэ боловсролчдын бэлтгэдэг энэ тогтолцоог үл ялчгууд боловсролын хууль руу оруулж ирэх нь бол зайлшгүй зохицуулт байгаад байгаа. 1963 оноос эхлээд манайх боловсролын хуультай болсон. Тэгэхээр ер нь бол одоо бид нар энэ боловсролын багц хуулийг баталснаар хасан туршлагаа суралцах боловсролын суурь тогтолцоог өөрчилнө. Ер нь бол боловсролын салбарт нэлээд томоохон реформ хийнэ гэсэн ийм одоо агуулгатай. Энэ бүхний урд өндө боловсролын ерөнхий хууль, сургуулийн өмнөх болон ерөнхий боловсролын тухай хууль, дээд боловсролын тухай хууль, мэрэгжлийн болон техникийн боловсрол, сургалтын тухай хуулиудыг багцаар нь амжилттай батлуулсан билээ. Үндсэндээ боловсролын салбарт 6 цогц реформыг бид хийж чадлаа. Монголын ирээдүйн хүүхдүүд дэлхийн түвшний боловсролтой, чадлтай, эрдэм мэдлэгтэй, монгол хэлтэй, монгол соёлтой, монгол төгтмөөр өсөлтөх чадвар сайжруулахад энэ хуулийн үндсэн зорилгоор чиглэсэн, шингэсэн гэж хэлж болно.